За, өдрийн мэнд. Ер нь энэ засгийн газрын бүц бүрэлдэхүүнийг өөрчилж тодорхой бүц багасгаж байгаатай холбоотой бас бид нар зарлуудаа заавал эргэж харах хэрэгтэй юм аа. Тэгээд цаасан дээр бүтэц нь байхгүй болчдаг, зардал нь хэвээрээ байгаад байж бас болохгүй. Одоо энэ улс орны эдийн засаг өөрөө ямар хүндэрч байгаа вэ гэдэг асуудал. Тэгээ би ер нь бол байнгын хорон дээр ч хэлсэн, хүндэн зориулж бүтэц хийдэг болсон байна гэд. Одоо бас нэг намаас хоёр шадар сайдтай. Хүндэн зориулаад нэг шадар сайд аваад үлдсэн. Уг нь бол энэ Номтой хоёр сайд өгч ирсэн юм шиг үлээ. Тэр Номтой хоёрын татгалзаад тэр шадар сайд нь үлдсэн. Тэгээ ингээ хүндэн зориулж ингээд албан тушаалуудыг бий болгоод байдаг гэж болохгүй. За, үүнтэй холбоотой бас нэг хэдийн байгаа маа. Ер нь сүүлийн 2 жил 2024 он өөрөө сонгуулийн жил байсан. Үүнийхээ дагуу улсын төсөв бол тэлдэг. Сүүлийн 2 жил одоо энэ сангийн яамнаас гаргасан бусдаар гүйцэтгүүлсэн ажил үйлчилгээ гэдэг ийм төлбөр хураамж дотор сүүлийн 2 жил гарангийн хугацаанд мэдээлэл сурталчилгааны ажил гэдэг дээр 31 тэрбум төгрөг зарцуулсан байна. Жишээ нь сангийн сайд 2024 он 146 сая төгрөг, 2023 он буюу сонгуулийн өмнөх жил 231 тэрбум төгрөг. Монгол улсын шадар сайд 2024 он 1.6 тэрбум төгрөг. 2023 онд буюу сонгуулийн өмнөх жил 268 тэрбум төгрөг. А гэтэл авилгалтай тэмцэх газар сонгуулийн ерөнхий хороо 2004 онд сонгуультай жил мөртлөө сонгуулийн ерөнхий хороо 55 28 сая төгрөгийн одоо мэдээлэл сурталчилгааны зардал гаргасан байна. Гэтэл шадар сайдынх 1.6 тэрбум төгрөг. Засгийн газар хэрэглэх газрын даргын 2.4 тэрбум төгрөг. Сангийн сайдынх 146 тэрбум төгрөг. Ингээд нэгтгсэн дүнгээр 31 тэрбум төгрөгөөр сүүлийн 2 жил гарангийн хугацаанд мэдээлэл сурталчилгааны ажил засгийн газар хийлгэжээ. Энэ бол юу вэ гэхээр төрийн мөнгөөр, татвар төлөгчдийн мөнгөөр, төсвийн мөнгөөр тухайн үед албан тушаалтай байсан сайд нар сонгуульд зориулж өөрийнхөө сурталчилгаа хийсэн гэсэн үг. 2023, 2024 онууд ийм өндөр тоонууд. Нийлбэр дүнгээрээ 31 тэрбум төгрөг шүү. Тэгээ хэдий энэ засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн цомхомлж бууж байгаа ч гэсэн бид нар буцаад ийм урсгал зарлуудыг сайн хангаж хянаж одоо ийм зарлуудаар одоо гаргахгүй болохгүй бид нар энэ их зардлыг чинь дийлэхгүй. За, дахиад хурал зөвлөгөөн дээр дахиад 20 орчим тэрбум төгрөг. Одоо энэ төсвийн мөнгөөр өөрсдийгөө сурталчилдаг, төсвийн мөнгөөр хурал зөвлөгөө хийдэг энэ байдлаа одоо зандаж тэр ерөнхий сайдын үед одоо таслан зогсоохыг би хүсэж байна. Ер нь дахиад аливаа бүтцийг хийхдээ үйл ажиллагаа, хөтөлбөр, ажил алсын хараа зорилготой тохируулж бүтцээ хийдэг болохоос биш хүн зориулж бүтэц хийж болохгүй. Одоо дахиад бид нэг шадар сайд аваад үлдсэн байгаа шүү. Нэг намаас хоёрын хоёр шадар сайдад. Тэр ийм юмнуудаа бас бид нар эргээд одоо хардаг, энэ юмнуудаа бас үнэлт дүгнэлт хийдэг юм болохгүй бол үнэхээр болохгүй нэ гэдгийг хэлэх гэсэн юм аа. За, тэгээд одоо энэ нэгэнт одоо засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн тодорхой хэмжээнд бууж ирж байгаа. Энэ олон үндэсний давхардсан чиг үүрэгтэй үндсэн хороондуудаа бүгдийг татан буулгаарай бямцах сайдаа. Төрийн албан хаагчдаас 3 дахин өндөр цалинтай болсон байгаа шүү дээ үндсэн хорооны ажилчид чинь. Тэгээд одоо дараа нь ямар зөрчил үүсэх вэ гэхээр төрийн албаны зөвлөл дээр энэ зовлон ирнэ. Дараа нь энд ажилласан хүмүүсийг төрийн албанд ажилд ороход төрийн албанд ажилласан гэж үзэх юм уу, ажиллаагүй гэж үзэх юм уу? Тэгээд дахиад энэ асуудал чинь өөрөө төрийн албаны зөвлөл дээр дахиад зовлон дагуулж ирнэ. Тийм учраас энэ бүгдийг буулгаад төрийн албан хаагчууд, төрийн албан хаагч нар статусуудыг бас тодорхой болгож өгөх хэрэгтэй байна гэдгийг хэлэх гэсэн..